Hi guys, тэгээд Mongolian Gaming сүлдээ. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр 1.16-ийн танилцуулгыг хийж байна. Тэгэхээр би 1.16 Minecraft-ийг update 1.16 болгосон байгаа. За тэгээд юуны түрүүнд танилцуулах юм гэвэл одоо энэ шинэ мэдээ юу буюу та Netroid төл байна. Netroid төл ингээд нэтрэй төл одоо нэтрэй төлн даймонд усуу ямар өнцлөгтэй гэвээ гэвэл одоо дуусах хугацаа нэрэ баг. Тэгээд sword нь илүү өгдөг. Одоо юу diamond sword одоо 7 attack damage гэж байгаа бол нэтрэй sword бол 8 attack damage. Тэгээд хөгжүүлээд бол diamond нэтрэйд нь юу болно. За тэгээд дараагийн танилцуулах зүйл гэвэл одоо Netherite pickaxe байгаа. Netherite pickaxe нь одоо diamond осо юугаар онцлогтой гэвэл одоо илүү удаан дуустдаг, бас илүү хурдан ухтахаар онцлогтой байгаа. Тэгээд энэ нэг хурдан ухтах удаан дуустдаг гэж танаар хэлж байгаа. Одоо та нар бас өөр аптед торч гэчи. Торч. Харда нэг юм blue тий. Soulfire torch гэд ийм торч байгаа. Одоо та нар энэ торч та нар юунаас хамгаалах вэ гэвэл одоо та нар ингээм ном шум байрдаг. Одоо тэрэнд gold өгч нэмэлцдэг нэг юм сонин хоёр чихтэй гачаа амтэн битэндээ тэрнээс өөрийгөө хамгаалж болдог. Өөрийгөө хамгаалдаг. Тэгээ та нар хэрвээ нэг нэгдругаа татчих аваад тэгээ ю тэр амтны чамлуу дээр яг үхгийн даван дээр бол трийг энэ аргыг ашиглаарай. Энэ арга бол бүтэмжтэй арга гэдэг та нар төлөй. За хоёр дахь апдейт бол одоо энэ нь сул хоёр дуурч энэ бас нөгөө төгтэй адилхан адилхан шүү. За тэгээд өөр гэлийн нэтрэйд гэдэг байгаа. Нэтрэйд одоо нэтрэйд ингот ингот хэдэн болохоор яаж одоо эднүүсийг хийх вэ? Даавар тэнцвэл зүгээр. За яаж нэтрэйд төлүүдийг хийх вэ гэдэг заавар танилцуулж үгэй. За тэгээд яаж нэтрэйд хийх вэ? Crafting table. Одоо яаж нэтрэйд төл хийх вэ гэвэл одоо та нар ийм нэг хэн ширхэг хэрэгтэй. Тэгэд ингээд armor-уудын адилхан netherite armor-оор хийхдээ адилхан юм. Тэгэд яаж netherite ingot хийх вэ гэвэл та нарт нэг юм хэрэгтэй. Тэгээ би хүн сайн мэдгүй нь би YouTube-с нэг шинжлэх ухааны зүйл хийж байгаа. За дараагийн танилцуулах зүйл бол шин том титан. За окей. Шин хам за флинт стил хэрэгтэй. Энд дээр бас нөгөө миний би хараалнаас чиг нэт гэдэг сервер урж болтын шууд залуусан. Тэгээ та нарт дааж тарвал тэр сервер дээр юм нэтрэй төл тарна. Oh my god. Ти турсууд the fuck I'm getting some bit. Танга шин там. Шин там то press open chat to open chat. За тэгээд танилцуулъя. Хатан ууна гачин гэж энэс үрийг хамгаалах боломжтой. Анир бас та өөрний өөрчлөлт нь гэвэл одоо хүн зөхөхөр яг нэг компьютер дээр тань хүн зөхдөн штеп комод. Бас тооны компьютер хэрэг болсон гэдгийг хэлээ. Гэхдээ
Тэр дүр гэвэл танд мэднэ. Явдаг хүн. Тача дэд ийм хөттэй дугаа тэгэд одоо эднээс ганцхан компьютер дээр гардаг гэсэн үг шүү. Аа тэг өөр нэг танилцуулах зүйлгөө би яг мартчихж штт. Энэ байна. Ямар их дэмж юм үзүүл яа. Би нэг ах хөстө бар моцтой адилхан тий. Бүр үнэн гоё гэж бодсон. Ой бүлэмээ. Одоо ингээд ийм их дүрчтэй боёс. Тэнгэл баг ингээд лег юм гэсэн үг юм шиг байна. Fuck Bruce. Тэд бас өөр нэтрий түүлэн галт шатдаггүй. Тэ би танарт харуулъя. Лава, вис лава. Ингэ шатахгүй гац. Бүх төлөв ингэ шатдаггүй шүү Bruce. Ханаа. Шатдаггүй. Ингээд гараад ирчихлээ. Тэгээд юу нэгтэй юм л юм да. Тэгээд энэ ч юу текстур пэкийг болдгийн шүү дээ. Тэгээд яв юу. Код одоо би танд код хийчих. Fuck. Fuck дээ. Хоёр удаа хэллээ. Тэгээд зүүнхээс илүү хаар босон гэдгийг танарт мэдэгдий. Тэр би Minecraft-тэй гарсан өөр шинэ өөрчлөлтүүдийг тэгээд танарт цаг алдалгүй болгож өгөх болно. Subscribe хийгээрэй. Тэгээд бас миний бичлэгийг авахгүй бол та бидний гонх тавчийг дараарай. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Bye. Peace.